угаасаа хүний нүүрэн дээр юм хэлж чаддгүй шүү дээ. Дандаа л араар нь ярьдаг шүү дээ. Надад бол айгүй төвхтэй юм заяа. Танд тэгвэл би таны дасгал дээр очихгүй. Гараач Тэгээ явъя. Үсүүр цанга амар юу тэг шаардлага тавьсан юм байна. Өдрөөс өдөрт өөрчлөлтийг биеэрээ мэдэрч буй оролцогчид амьдралдаа шинэхэн дадал суулгах гэж ор бүрнээ хичээсээр. Эсвэр төвчээр алдаж хүндлэн асуудалтай нүүр тулсан ч гэнтийн зочны дулаан ирээ тэднийг сэргээх болно. Чи нэг хэдэн жилийн өмнөх зургийг харсан шүү дээ. Ер нь багш айгүй турхаас. Хөөрхөн байсан мэл шүү дээ бас. Одоо яач гэдэг вэ? А бас гоо үзэсгэлэнгээ улам бүр тодтгох нүүр будалтын сорилж тэднийг хүлээж байна. Ануухас фитнес шоуны 5 дугаар дугаарыг өнөөрөө 20 цаг 30 минутаас TV8 телевизээр хүлээн авч үзээрэй.